Хөгжлийн багт орсон шалгалтын дүнг эдийн засгийн байнгын хороонд танилцуулах хэсэг хүлээлт үүсгэж байна. Гэвчийн сургаар тус байнгын хороо тоглогдсон хурлаа шалтгаан үгээр зурсалж байгааг энэ цаана дэлгэдэх ёстой олон ноцтой баримттай холбоотой бололтой. Тухайлбал Улс аймгийн төвийн автоц замын барилгын ажилд төсөвлөх ёстой байсан 2 тэрбум төгрөг 27 тэрбум болтлоо өссөн гэх мэдээлэл байгаа юм аа. Хөгжлийн банкд хадгалуулсан Чингис Самуро бондын зарцуулалтанд хийсэн сангийн яамны болон аудитын хоёр байгууллагын хамт олон шалгалтын дүн 2015 оны 6-р сард гарч ирсэн. За энэ шалгалтын дээр үндэслэн улсын хурлын гишүүн ин хамлангаар ахлуулсан ажлын хэсгийг нэр бүхий гишүүд байгуулан шалгалт хийж үе шаттайгаар ажилласан. За гэж шалгалтын дүн одоо хэрнэ танилцуулаагүй байгаа юм аа. Тэгвэл тэрхүү шалгалтаар ирсэн зарим төрчлүүдэд Улс аймгийн төвийн 3.2 км авто замын барилгын ажлыг гүйцэтгэх 2 тэрбум төгрөг 27.4 тэрбум төгрөг болтлоо өссөн гэх мэдээлэл байгаа юм аа. За анх энэхүү авто замын тендер бүгдээр нь Хятад улсын Шинжаан Шинфа компани 2014 оны 8 сард 2 тэрбум төгрөгөөр гүйцэтгэхээр өмнө саналаа ирүүлсэн байдаг байна. За гэвч тендер шалгуулах замд энэхүү замын төсөлтөрт нь 27.4 тэрбум төгрөг болтлоо өссөн байна. Сангийн яамнаас хөгжлийн банкыг шалгаад Юусе ийм тендерүүд дээр ийм тендер задлахгүйгээр ийм гэрээ хийцэн байна тийм ээ. Одоо юу гэдгийг барилгын зам барих тендерт тусгай зөвшөөрөл нь гараагүй компаниуд тендер өгөөд тийм ээ. Тусгай зөвшөөрөлгүй компани ч тендерт орж болохгүй зү. Тэгээд тэр компаниудад гэрээ хийгээ санхүүжилтийн нөхцөл тохиолдлууд байж байна. А зарим нь одоо төсөв төртх нь баг гэрээ хийсэн мөртлөө яг тендер хэрэгжилтийн явцад төсөл хэрэгжилтийн явцад төсөв төртх нь нэмэгдсэн ийм одоо төслүүд байж байна тийм ээ. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг бол яг одоо энэ байнгын хорооны бас улсын хурлын дэгдсэн шүү дээ. Тэгтээ дэгийнхаа дагуу одоо хоёр байнгын хороо уралдаад ингээд энэ ажлын хэсэг бүгдлээ танилцуулна. Ирэх 3 дахь өдөр одоо эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороо уралдаж энэ материалыг авч хилцэхгүй болвол би аль эсвэл мэдгэж байна. Ажлын хэсгийн даргын хувьд энэ ажлын хэсэгт орсон одоо хөрлөлтөр гишүүн, чөжил сүрэн гишүүн, уян гишүүн энэ өнөөдөр хүртэл бүгдлэлтээр гарын хэсэг зурчихад байгаа энэ гишүүд бид нар бол энэ бүх мэдээллийг олон нийтэд бий болгоно гэдэг хариуцлага дараа мэдгэж байна. Би өөрийнхөө тойрог болон өрөөл бусдын тойрог дээр байсан ямар нэгэн хөрөнгө оруулалтыг хасах саналыг огтхан гаргаж байгаагүй. Санал гаргасан хүн нэр хүстэйгээ байдаг. Тэгэл мэдээ цэгэмэн л нөгөө тэмрэхүүн нэг сайтуудаар нэг үтгэлийн шин чанартай юм явуулаад байгааг бол зогсоохыг хүлхэн даргатханаас өсч байна. Мэдээж энэ үйл явдлын цаанд өөрийн шинжтэй ноцтой үйлдэл байхыг үүсэх аргагүй юм аа. За уг нь анх энэ үйл явдлыг улсын хурлын гишүүн Хүрлбаатар Ильчилж эрс шүүмжилж байсныхаа төлөө өөрийн тойргийнхоо бүтээн байгуулалтын төсвөөс хасах гэж улайрлаа гэж хэвлэлээр гүтгүүлээ тоцорсон. За Улс аймагт 3.2 км замыг 27.4 тэрбумоор барихаар улаанч төсөв цуглуулчихсан. Зэн мөнгөөр дунджаар 63 км авто замыг барьж хоёр бүтэн аймгийн төвийг шорон замгүй болтно зулж чадхаар байгаа юм. Зэмэсч дээрх асуудалд анхаарал хандуулах шаардлагатай байна.